За өдөрштагныг өдөр ямар болон гайлтхий. За эгэл телевизийн зочны ярилцлагын цаг эхэлж байна. Тэгэхээр бид энэ удаад уулуурхаа ба баяжуулах үйлдвэрийн за өнөөгийн ба ирээдүйн одоо нөхцөл байдал гэсэн энэ сэдвийн хүрээнд ярилцах юм аа. Ингээд студид ярилцахаар уулуурхаа инженер Чин Зүргийг бид урьсан юм аа. Тэгээ бидний урилгыг хүлээн авсанд баярлалаа. Тэгэхээр ерөнхий одоо уулуурхаа нөхцөл байдал за манайх бол бодлогоо зарласан. Тэрний үс бодлого гэхээр ерөнхийдөө бид нар бүтээгдэхүүнүүдээ бол түүхийг нь аль болох зархаас илүү баяжуулж боловсруулж одоо нэм өртгөө дотроо шингээж ингэж зарна гэж хэлсэн байдаг шүү дээ. Манай уулуурхаан одоо төрийн бодлого бол. А гэвч яг энэ төрийн бодлогын дагуу одоо үйл ажиллагаа явагдаж чадчихна уугүй. Энд дээр та хөндлөнгөөс зүгээрний салбарын хүний хувьд юу гэж ажиглаж харж байна? За ерөнхийдөө бол ашигналтмыг ихэнхдээ бол дандаа манайх бол баяжуулж болох гэж байгаа. Баяжуулах үйлдвэрийн хувьд авах гэх юм бол бид нар чинь яг Эрдэнэт үйлдвэрээр жишээлх юм бол бас нэлээд хэдэн жилийн бол торчлогтой болчихлоо. Алт баяжуулах үйлдвэр бас байж байна. Бурундрын жон шоужуулах үйлдвэр байж байна. За сүүлдэндээ төмөрлөгөө төшөглөө Дархан уул аймагт одоо Нойдон Соронзон баяжуулах үйлдвэр бол баригдлаа гэх мэтлэнгээр тэгээ ойдлохын томоохон бүтээн байгуулалтыг нэрлэж байна. Эдгээр нь бол баяжуулах үйлдвэр. За ялангуяа өнгөт металлын хувьд бол авах гэх юм бол байгагуулахтай өдрөөс бид нар өндөр хэмжээний баяжуулалтыг гаргаад чанарын стандартд нийцүүлээд хэрэглэгчд хүргэх нэг юм л үйл ажиллагааг бол одоохондоо хэрэгжилж байна. За хамгийн ихээр яригдаад энэ баяжуулах үйлдвэрийн хөгжөөс хараад байгаа метр бол ойлгохтой байгаа зүйл нүүрсний салбар дээр орч ирээд байна л да. Ялангуяа ядуу агуулгатай үйлчлэгтэй за дээрээс нь болохоор стандартын шаардлагад нийцээг өдр бусад хортойлцоод өндөр байж байгаа зүйлүүдийг баяжуулж тодорхой хэмжээгээр одоо агуулгыг өсгөж чанарын стандартд нийцсэн бүтээгдэхүүнийг хэрэглэгчд хүргэх асуудал бол энэ хэрэгжиж байгаа юм шүү шүү. Тэгэхээр хуурай бол нойтон баяжуулах асуудлууд хэрэгдэж байна. За энэ дээр бол яг хөтэ зүгээр хөндлөнгөөс ингээд харж байхад бол хүмүүсийн ярианы нэг тийм ойлгоцод бол янз бүр л байна л та. Зарим нь болохоор зэрэгэрээс мэрэгжлийн бас хүмүүс тэр дундаа өөрсдийнхөө бодсон сансан болгоныг бол ярьж тэр болгоныг нь болохоор бусад хүмүүс нь үнэхээр хэрэгжсэн мэтээр ойлгож та. Ингээд бол үзчихлээ. Тэгэхэд бол яг үндсэндээ бодит байдал дээр яг нөх хоодгийн за тэгээд энэ их баг таван толгой орон нутгийн таван толгойг л яриад энэ эдгээр дөр бол баригдчихсан байгаа төрөл дөрүүд маань бол бас хайрцангуу өгөөж өгч бол болох зорилго авсан байгаа шүү дээ. Өөрөөлөх юм бол нүүрсэн дэугаа үнслэх төр за бусад алцуудыг нь бол бууруулад илчлэг өндөртөө нүүр шиг л экспортод гараас тэрийгээр үнэ нэмэх гэж байгаа юм хэлвэр шүү дээ. Тэгэхээр бол тодорхой хэмжээнд бол хэрэгдэж байна. Гагцгүй бол энэ ч бас тодорхой хэмжээний саарлууд бол гарч ирж байна. Энэ саатлуудыг хэн гаргаж өгнө вэ? Бид нэр өөрсдөө гаргаж байгаа. Ийм л хэлбэр байхгүй юу? Хэрхэн яаж энийг яаж засч болох вэ гэж байна? Ер нь бол тэр бизнесийн зарчим бол явдаг журмаараа л явж ин л гэж бол би бол боддог. Тэгэхээр хэрвээ бизнесийн зарчим өнөхөр явах журмаараа явж байгаа бол бид нарт одоо төр хувийн хвшил хоёр мөн өөрсдөө харилцсан бас нэг ойлголцоод хийнийхээ нэг ажил бизнес нь бизнесээ төрөн төрөхөө ажлыг улс төрийн ажлыг хийгээл ингээд явдаг зарчим руу шилжүүл бол илүү өгөөжт юм болол гэсэн ч бол зарагтаад байдаг шүү дээ. Тэгэхгүй болохоор зүгээр ямар нэгэн байдлаар те төрөө би дахиад хэлээд мэрэгжлийн бас хүмүүсээс гарч ирсэн тэр зүйлүүд дээр нь дөрөөлөөд яг тухайн үед ингээд үндсэн бодиттой хяналт шинжилгээ үр дүн хийгээс гаргаад тэрэн дээр нь мэрэгжлийн хүмүүсийн шинжээч төгөлтүүдийг боловсруулад ингээд танилцуулахын оронд л ерөөсөө тэрийг ингээд дагуулаад маст бол тийм ташаа ойлголт өгөр зүйлүүдийг бол асар ихээр гаргаж ирж байгаа нь бол ажиглагдчихжээ шүү дээ. Энэ бол бас хүмүүсийн ялангуяа мэрэгжлийн төр чиглэлд бол үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс бол их хэм бухимдалтай л байдаг л та. Одоо манай Монголд ч нэг уулуурхаан салбарыг мэддэггүй ч хүн байхгүй, яг мэддэг ч хүн байхгүй бүгдэрэл ярьддаг болсон. Улс төрчд нь ч бүгдэрэл ярьддаг болсон. Ингээд юм болохоор яг мэрэгжлийн хүмүүсийн яг дуу хоолой, яг тэр салбарын хүмүүсийн бас дуу хоолой их чухал байх юм л та. Тэгээ яг энэ баяжуулах гэдэг бол бас ирээдүйн одоо ер нь бол миний бидний хөгжлийн үндсэн чиглэл байх юм а гэж ингэж ярьж байгаа. Тэгэхдээ яг энэ төрийнхөө бодлогыг яг зарласныхаа дагуу яг тэр шаардлагаа тавиад яг ингэж үйл ажиллагаа явуулж гинүү гэдэг ингээ харахаар бас харах өөрөөсөө л харагдаад байна л да. Өөрөөр хэлбэл ярихтаа нэг зүйл яриад хийхдээ бас нэг арай өөрөөр л хийгээд байгаа юм зүйл байх юм уу гэж. Яг төрийн өөрийнх нь одоо үйл ажиллагаа үндсэн үйл ажиллагааг аваад үзэхээр. За би бол нэг хэвээр төрлөө бол бас нэг орж ярмаар гоо. Тэгээд зөв төртөө тэр өдөр бодлого гарч хүмүүс ажиллаа хийж байгаа шүү дээ. Тэр зодрох хэмжээнд тэгж хийх шаардлага гарсан юм би лгүй. А зөвөр ер нь таны төрөө хэлдэг бол үнэн. Уулуурхаан салбарыг өнөөдөр мэддэггүй хүн алга чаддаг хүн тун зөөхөн бит. Чаддаг гэдэг нь ажилдаа төвөртөд бол энэ тэнд очиод тэрийг тэр болгонд тайлбарлаад яваадах бол өрөөсгөл байгаа. Үнэхээр одоо яг бодит байдал талаас нь тайлбарлахаар зэрэг гадныхан тань хэллээ. Үйл ажиллагааныхаа гол процедур руу ороод ирэхэд мэдхгүй зүйл гараад ирэнгүүт чи тарих хэрэгүүллээ те. Дандаа иймэрхүү нэг тийм эсрэг хариултуудыг бол маш амархан хайлбархан бодоод болгочих юм боломжтой шүү дээ. Нэг талаас а нөгөө талаас альва үйл ажиллагаа тэр дундаа томоохон төслүүдийн үйл ажиллагаа хэрэгжихэр өнөөдөр ярьж шийдэл гаргахын гутаа маргааш ингээд өрөөс үйл ажиллагаа жигдрээд явчих юм шиг бодоод байгаа. Тэрний бэлтгэл ажил тийм ээ. Технологийн жигдрүүлэлт цаад хэрэглэгчтэй хүрэх төр механизм босоо төр гормын асуудлууд нь ямархуу цаг хугацаа тулах хэрэгтэй юм бэ гэдгийг бид нар шууд орхичоод. Ингээд нөгөө Монгол хүнийхээ яарын сэтгэлгээгээр бол
хандсанаас олж жоохон босруу дуулаа баримдаа басна гэдэг үлгэрэл гарч ирээд байгаа юм болол гэж ажиглагддаг шүү дээ. Одоо бүх улс төрчид ийм зүйл яриад байгаа. Эдийн засгийн суур бааз бүтцийг өөрчлөе. Эдийн засгаа солонгоруулъя гэж ингэж ярьдаг. А гэхдээ л уул уурхайн бүтээгдэхүүний экспортоос Монгол улсын бас нийт орлого бол дийлэнх хувь нь хамаарсаар л байна шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн нөхцөл байдал ер нь яг уул уурхай за тэр дундаа нь баяжуулах салбар эдийн засгт ер нь хэдий хэрэг хэмжээний одоо жин дарж нөлөө үзүүлж байна гэж та хэлэх үү? Ерөөс уул уурхайн салбар ч нийт экспортын бүтээгдэхүүний хэрэг арга хэвэл эзэлж байгаа. Бид тоорнтуудыг бол өөртөө хүмүүс чэжилтэл ярьцсан байна. Тэгээ чэжилтэл ярьцсан мөртлөө уул уурхайн салбараас өөр салбарыг хөгжүүлээд гараад ирэх тал руугаа бид тэр орж ирсэн мөнгөнүүдийг яагаад төлрүүлж чадахгүй юм бэ гэдгийг л бид утгах хэрэгтэй шүү дээ. Уул уурхайн салбарыг муу хэлхээсээ илүүтэйгээр энэ салбарын яг хэрэгжих ёстой бодлого хөтөлбөрийг цаг үеийнх нь жижигхэн энэ саатлууд дээр тойлшралгүйгээр үндсэн бодлогоо жигчтэй голчтойхан шиг барьж яваад энэ асуудлаа жигдрүүлж зүгээр. Бодлого гэдэг чинь өөрөө хэрэгжиж үр дүн гардаг юм зүйлийг л хэлнэ шүү дээ. Бодлого гэхэр чинь тэр хариутай байх шүү дээ. Одоо бид нарт хариугүй бодлого нь зөндөө болчихсон. Яг бодлогын өгүүлбэрээ ингээд бодоод өвж тал хажуу талаас нь өөр өөр өгүүлбэрүүд нэмэлт нөхцөлүүд орж ирээд байгаа гэсэн үг болж байгаа юм. Ийм зүйл ажиглагддаг. Тэгэхээр зэрэг бид нар бол байх хэвчтэй гэхэр зэрэг одоо яг уул уурхай инженерийн хувьд бол хэлэхэд бол тийм ээ. Үнэхээр энэ бодлого ялангуяа энэ доголдолтой байгаа бид нар хүний нөөцөө бэлтгэж. Аа тэгээд дээрэс нь яг тэр доголдолтой байсан ч гэсэн бид нар ойрын 5-10 жил төхөр хүр дүнгүүдэд жоохон алсхан шиг хараад 5-10 гэдэг чинь богино хугацааны юм шүү дээ. 40-50 жилээр бол хараад цааш нэг болох хэрэгтэй. Салбараас орж ирж байгаа томоохон хэмжээний хөрөнгө оруулалтыг бусад төсвийн орлогыг бүрдүүлэх хэмжээний тэр бусад салбар руу бол оруулах нь ямар хурд дүнтэй байх вэ гэдгээ судалж тийшээ чиглүүлээч л гэдэг юм асуудал гараад байгаа. Түүнээс бол одоо жоохон хөрөнгө оруулалт нэмэгдээд ирэхээр л бохир балаар уулуурхай болол өвчдөг. Хөрөнгө оруулалт нь босоод ирэхээр л одоо эдийн засгийн хямралаа болох байлаа бүтгэх байлаа гэдэг юм дээ. Энэ хоёр их фактор тийм муу ойлголтууд юм гэдэг юм уу та. Үүний завсраар одоо энэ салбарч мас өгч гжил тэнцэж тунцчих бас өөрөстэйхөө чадлаар л явж байгаа юм л шүү дээ. Өөрөөр хэлбэл тогтвортой урт хугацаанд яг нэг зүйл дээр л баймаар байгаа тийм ээ. Бид нар 15 жилийн дараа, 40 жилийн дараа, 50 жилийн дараа яг энэ төршин байна. Ингээд манай улсад яг эдгээр ордууд нь болоод нөхөр юм. Стратегийн гэж одоо яриад байна да зүгээр. Стратеги ач холбогдолтой гэдгээр аваад үзэх юм болвол тийм ээ. Тэрэн дээр доктортой орд хугацааныхаа бодлого бариад нэгэнтэй орсон болов тоглоомынхоо дүрмийг урьчиж тохирцоод тэгээ тэрүүгээр хугацаагаа бариад явуулсан гэр болж таарчин. Тоглоомын дүрмийг тоглоомын явцад бол өөрчлөлтгүй шүү дээ. Ингээд л нөгөө өөр нь гарч ирж шүү дээ. Тэгэхээр энийг бас нэг жоохон бодолцчлийнх нь эхлээд зүгээр үр дүнтэй болов гэж ажиглагддаг юм даа. Нэг юм ойлголт яригдаад байдаг. Одоо манай ингээ Монголын баялаг за өөр хойчтой ингээ үлдээхэн зөв гэж нэг хэсэг нь ярьдаг. За нөгөөс нь бол одоо гаргаж ирээд тэнцэх хэрэгэлтэнд оруулаад хамгийн гол нь зөв бодлогоор зөв зүйл төр олсон мөнгө зарцуулаад ингээ хөгжих нь зөв юм а гэж ингээ яриад байдаг. Гэтэл дэлхий дээр ганцхан Монгол улсад нөгөө алт байдаг, зис байдаг, төмрийн өдр байдаг, нүүрс байдаг биш шүү дээ. Тэгэхээр манай яг баялаг маань 3 сая хүн дээр бол их баялагтай улс. Ангт яг дэлхийд дээр нийтийн зах зээл өөрө хэр зэрэг том зах зээл дээр бид нар тоглогч болж явж байгаа улс юм бэ гэдгийг бас нэг ойлгож авах нь зүг юм шиг санагдаад байдаг л та. Энд дээр та мэдээлэл өгөөч. Энэ тал дээр бол тантай үндсэндээ санал нэг. Ягд өгөхөөр чинь манай Монголч нь яг үндсэндээ одоо Эрдэнэ төвлөрд ангаараа ажиллаад дэлхийн нийтсийн хэрэглээний дөнгөжил 1% хүрэхтэй гүйтээ. За нэг оргилүүдэ 1.1-1.2 хүрч исэн баг. Ингэж л гарах чинь. Оюутлахаа бол нэмэгдээд энэ чанаг 3-5% бол хүрнэ гэж тооцоолсон байна. Дэлхийн нийт хэрэглээний. Тэгэхээр бид нэр энэ чинь үн өөрөөсөө зарлагч биш. Үн боловсруулагч биш. Зүгээр үн хүлээж авах гэж байна байхгүй юу? Тэгээд дээрэс нь 100% юмны чинь 5% дээр нь бид нар яа тоглолтоо хийх юм бэ? Энэ асуудлаа бол бас бид нар бодож явах хэрэгтэй байна. Тэгэхээр чинь Монголын өгөөдөс бид нар хүнчлэхээр хөлөөж ийгэд хамгийн гол нь төрөндөө зөрөөсөн бид нар өөрсөндөө ашигтайгаар энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдгийг л бид нар бодох хэрэгтэй болж таараад. Уг нь бол энэ тал дээр бодсон шийдсэн зүгнүүд зөндөл бий л дээ зүгээр чухам яагаад хэрэгжихгүй юм бөөмөт. Түүнээс гадна бол та бас түрүүн бол ярьлаа шүү дээ тийм ээ. Энэ салбарын бодлогыг бол хэрэгжүүлэхэд юу саад болоод байгаа юм бэ? Хүн өвчин зүйлс саад болоод байгаа. Өөрөөр чи. Хоёрдугаарт болохоор зэрэг доктортой урт хугацаанд бид нар яаж одоо энийг ашигтай байх үр хойд төлдөх вэ яах вэ? Энэ доктортой хөгжлийн зарчим л дээ. Ирээдүйн үеийнхний хэрэгцээг хангахтаа өнөө үеийнхний хэрэгцээг алдагдуулахгүй байх зарчим. Эсвэл өнөө үеийнхнийхээ хэрэгцээг хангахтаа ирээдүйн үеийнхнийхээ хэрэгцээг алдагдуулахгүй зарчмыг дарахлаа агуулна л гэсэн юм тодорхойлт байна. Тэгэхээр бид нар болоод энийг хав дараад гэсэн үгээрээс биш шүү дээ. Бид хойч үедээ ямархуу ирээдүй, ямархуу бүтээн байгуулалтыг бий болгох. А дээрэс нь болохоор өнөөдрийн бидний хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнийг буюу экспортод гараж тодорхой хэмжээний орлого оруулж байгаа бүтээгдэхүүнүүдийг орлого бүтээгдэхүүн хэлбэрээр ямархуу байдлаар бий болгож байгаа шинжилгээ ухааны хөгжлөлт хаана явчих. Тэр нь хэдэн жил үргэлжлэх үү? Энэ болгоныг бол тооцож ижил бид нар бас ажиллах нь бол арай нэг жоохон алсыг гарсан бодлого болж байх байх л гэж бодож байна.
Улуурхан салбарын одоо яг мэрэгжлийн боловсон хүчний бэлтгэдэг за цөөн гэдэг одоо сургууль за нэг улсын бол томхон ганц сургууль байна. Шинжлэх ухааны технологи их сургууль тийм ээ. Тэгээ энэ улуурхан салбарт одоо мэрэгжлийн боловсон хүчний яг хүрэлцээ яг нөөц болцсон маань юм хэрэг байдаг юм байна. Одоо том төслүүд ингээд хэрэгжээд эхлэхлээр за гадных нь их байна, цалин өндөр байна, монголчуудынх нь цалин бага байна гэх мэт маргаад ах юм. Яг энэ дэр манайх нь юу н оролцоо чадамж юу н хэр зэрэг байдаг юм. Нэг зүйлийг бодох хэрэгтэй байгаа. Би бол ерөөсөө яг шинжлэх ухааны технологи сургуулийн геолог удирхан сургуулийн бэлтгэж байгаа мэрэгчлэн хүчин мэрэгчлэлтэй болсон хүчнүүдээ бол бас нэг тийм чамлалтай гэж болов хэлэхгүй. Яг л үгээр зэрэг өнөөдөр төгсгчдийн маань бол тодорхой хэв нь бол гараад олон улсын байгууллагуудад бол чөлөөтэй ажиллаж байна. За гарч ирж байгаа хамгийн анхны 2000 оны ихэр гарч ирсэн томоохон бэрхшээл ялангуяа гадаад өөрөнгө оруулалттай компанидэр хилний асуудал байсан. Хоёр дахь асуудал болохоор зэрэг төр тухайн уулуурхаан төлөвлөлт үйл ажиллагааны програмчлалын асуудлууд байсан. Одоо бол эдгээрийг бол бид нар тодорхой хэмжээгээр шийдээд харьцангуй бас нэг гадаад ертөнцийн чинь бол цахим хэлбэрээр нээлттэй болцсон цаг үед бол бас оюутны сурагчдад бол харьцангуй биед ажиллаад бол ажиллаж байгаа. Оксторч гэсэн чиглэлээр хөгжлийн хөтөлбөр усаж зүйлүүдийг бол анхааруулж явж байна. Ингээд ирэхээр зэрэг энэ маань бол цааш би бол нэг хактор тийм хойгор орж байна гэж бол хэлэхгүй. Төсөгчд бол өнөөдөр гадаадын ихтэй цэцэрлэгийн төр томоохон сургууль тийм MIT, Harvard, за Цюрих их сургууль, Оршин Алмааны улсын Санкт Петербург, Москвагийн их сургууль альч газар нь очиж сурч чадчих байна. Эрдэмтдүүд маань бид нартай хамтраад олон улсын судалгаануудыг хийж чадчих байна. Тэгээ тэр болгоныг одоо тэгэл би юм хийчлээгээ зургтаар одоо сурчлаад байх зав алга байна. Ингээ бодоод үзэхээр бол би бас нэг бол чамлалтай гэж хэлж чадахгүй. Цалингийн хувьд аа үзэх юм бол бид нар бас нэг зүйлийг бодох хэрэгтэй юм билээ л дээ. Би бас их тиймэрхүү бодолтой л үйжсэн. Юу гэхээр зэрэг одоо гадаадд нэг сарын 5 жилийн 60 сая долларын цалин авдаг байсан хүн Монголд хуваарлагдаж ирчээд монголчуудтай адилхан ингээд жилд сард одоо 2000 долларын цалин жилд 24000 долларын цалин авахаар ирэх үрэхгүй. Энэ л асуудал байх шиг байна. Тэгэхээр тухайн орон нутгийнхаа цалингийн дундч төвшинг нь бол харгалзаж цалингийн болгож байгаа юм хэлбэр юм байна лээ. Харин манайх ягаад өндөр гэж болдгоо юм бэ гэдэг асуудлыг л бид нар бол бас уцаагаад ярих хэрэгтэй. Тэгэхдээ яг үндсэн уулуурхайн үйл ажиллагааны гол процесс руу орж байгаа хүмүүсийн цалин бол харьцангуй өндөр гэдэг шүү дээ. Тэр чинь тэр өрмийн дал дуурхайн нэрийн мэрэгчлийн яг тэр нарийн томоохон мэрэгчлүү тэгээд тэр чинь болохоор нөхцөл хүнд гэж яВДэг. Газрын дунд. Тэгэхээр газрын дунд бол жишээлбэл эмгэгтэй хүнийг ажиллуулж болохгүй. Тэгээд тэнцээ гендерийн харьцааг бид нар хангаж болохгүй. Тэнцээ зөвхөн иргэд ажиллах хэрэгтэй. Гэхмэчлэнгээр энэ ч маш олон зүйлийн уулуурхайн салбарын бүр дэлхийн түүхээрээ яваад батлагдсан жишээнүүд байж хахад бид нар тэрийг болохоор шууд аваад өөрсөх нөхцөл байдалд бол нутгшуудад хэрэглэх нь чухал болохоос биш дахиад шинэ юм ургуулж бий болох гэдэг хэл бол энэ дөр бол нэг шаардлагагүй гэж бодож байна. Шинэ юм юун дээр гарч ирэх вэ гэвэл ажиллаад гаргасан бүтээгдэхүүнээ бид нар харин яаж тодорхой хэмжээнд бусад IT-ийн чиглэлийн ч үед гэмүү одоо сүүлийн үед IT л их ярддаг боллоо тийм IT-ийн чиглэлийн хач үед юм уу бусад тэр салбарт хэрэглэгдэх бүтээгдэхүүний бэлтгэж яаж үйлдвэрлэх үүдэлтээр хандах юм бол тодорхой хэмжээгээр нэг үн нь бол өсөх байх л та. Яг одоо энэ том төсөл дээр ажиллаж байгаа томоохон одоо үйл ажиллагаанд гар бие оролцож байгаа манай энэ хүмүүсийн бас харьцаа юмнууд нь арай бас өөрчлөгдөж байгаа болов уу гэж. Харьцаа гэдэг би юу гэнэ хэлээд юм гэхээр ихэнх үед бол нэлээд их гадны одоо нарийн мэрэгчлийн усууд ирдэг байсан. Одоо тэр хүмүүсийн манахан өөртөө сурч аваад чаддаг болоод нөгөө хүмүүсийн тоог бас ингээд багасгаж байгаа гэсэн нэг ийм юм яваад байгаа л та. Энэ яг та бүхэнд хэрхэн яаж мэдрэгдэж байна юм жийг дөрмээр бид манах ч одоо юу гэдэг анх бол гадны хантаа гэрээ хийж захтаа бол 90-аас шиг Монгол ажилтан бүрдүүлнэ гэсэн тийм зүйлийг бол ярьсан байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг яах вэ гэхээр тухайн ажилчид тухайн үйлдвэрлэл оронготой шууд өдөр тохиолдсон тушаалыг бол ялангуяа энэ хүнд үйлдвэрлэлийн салбар инженерийн салбар дээр бол хийлэгдэв. Одоо би гэхэд төгсөж гараад энэчээс хилээсрээс л эхэлнэ. Төгсөж гараад заа чи инженер болоод ирдсэн байгаа шууд инженер дээр ажилла. Тэгэд супер инженерийг бас манайхан үсээд байж шээ. Энэ чинь одоо манайх жишээлбэл 11 мэрэгчлэр одоо эсэл тавад геолог болохын сургууль бэлтгэж байна тий. Геолог, гидр, геолог, геофизикээс ахвуулаад одоо ашиглалт боёжуулалтын технологи руу хүртэл ингээд явж байна. Эдгээр чинь бүгдээрээ цогцоороо нийлж ижлийн салбарын хүний нөөцийг бүрдүүлж байгаа. Аль нэг нь байхгүй бол энэ чинь тасалдалт бий болчиход байна шээ. Тэгэхээр зэрэг уулын уурхайн инженер гэл тэгэхээр зэрэг чи бүгдийг нь мэддэг юм шиг байдлаар хандаад хандангууд за бие жишээлбэл боёжуулагч юм тий. Ашиглалтын технологи руу ороод ирэхэд би бас тодорхой хэмжээнд бол тэнцээ мэдэхгүй зүйл надад маш их байгаа. Тэгвэл би муу инженер үү? Асуудал бол энэ дээр бас яригдчих эхлэхээр нэг юм зүйл болж тарж шít. Тэгэхээр энийг яг хөөхөөр тухайн ажлын байрны нөхцөл тэмд дасгах тодорхой хэмжээний процесс үл явуулдаг. Хагас жил сэлэсрэр дахиад нэг жил одоо ахлах зэргийн одоо сэлэсрэр. За тэгээд дахиад нэг жил уулын мастераар тэ. За ингээд тэр хүмүүс маань өөрсдөө тэндээс шалгараад гараад ирлээ инженер техникийн ажилтны орон тондор бол тавигдаад ингээд явдаг нэг юм зүйл. Тэгэхгүй болохоор тэр их өнөртөгтэй техник таног төхөөрөмж рүү шууд оруулаад бид нэр цаана ямар эрсдэл хүлээж байгааг бол тооцох хэрэгтэй болж таардаг шүү дээ. Наадаж таног төхөөрөмж сандж хүний амьдс тэр. Энэ болгоныг бол бас бид нар бол зөвл бодох хэрэгтэй, зөв ойлгох хэрэгтэй юм шиг санагдаад. Түүнээс бол одоо Монгол хүн очиж гарангуут бол
тэнд байгаа хэдийг нь бүгдэрийг нь хөгжихөл ингээ сайхан болчихно гэвэл. Тэгээ хамгийн гол нь тэр байгаа инженерүүдээс бид нар өөрсдийнхөө дутуугаа гүйцээж дундынхаа дүүргэн гэдэг шиг тэр нөхцөл байдлаа тасцлаа суралцах хэрэгтэй болж таардаг. Суралцаад буцаага тэр хүмүүсийг шахахад тэр ажлын байрыг бол ерөөсөн унгахааргүй аваад явах юм жол. Одоо Эрдэнтег аралт одоо л ерөөсөн орсууд мань болоо шахагдаад үнсэндээ болоод дуусчих шүү дээ. 40 жил өргөлж хэллээ тийм ээ. Яг үүнтэй адил. А мөн дээрэс нь болохоор зэрэг гадныхан гэхээр дандаа л нэг тийм мундаг инженерүүд байдаг гэж бас ойлгож болохгүй. Тэр хүмүүс бас биднээс сурах юм ч гэсэн байдгийг. Энийг бол бас бид нар бас ойлгож явах хэрэгтэй болж таарат. Тэгэхээр зэрэг таны яг ярьсан дээр нэг дөрвөлөө төлөхөд манай хүмүүс дэлхийн хэмжээний эрдэмтд байна уу? Дэлхийн хэмжээний инженерүүд байна уу гэж яриад байгаа юм. Гэхдээ дэлхий чинь Монголоос бүрддэг.